За алтан шага засаг даргатай би сүүлийн 12 жил яг хамт ажиллаж байна. Дүүрэг орон нутгийн ажил амьдралыг удирдах аж ахуй аргаар л сүүлийн үед одоо маш сайн гарсч байгаа ийм дүүргийн засаг дарга гэж хэлж болно. Би хэдхэн жишээ авч хэлмээр байгаа. Нэгдүгээр оролтын арын энэ гараашууд гээд цонг найрханчуудын төдийгүй Улаанбаатарчуудын бүр шүдний өвчин болсон ийм одоо нэг хэсэг газар байсан. Үндсэндээ бараг 3.6 км хэдэн зуун гараш тэнд одоо маш хэмжээний байгаль орчин бохирдсан. Цаашлаад одоо энэ ер нь орчин тойронд нь хүн амьдрахын эцсгүй ийм одоо бетонн гараашууд байсан. Гэт дүүргийн засаг даргаар томилогдсон дараа дүүргийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт ийм зорилт төвшүүлнэ. Нэгдүгээр оролцыг стандарт ийм тогтцол төхөөр хороол болгож шинжлэн зохион байгуулна гэдэг зүйл ярьжсэн. Би тэгээ энэ бол нэлээд хүнд ажилдаа гэд хэлжсэн. Гэтэл 2-р жилийн дотор алтан шага яг тэр зорилтыг хангаад нэгдүгээр оролцыг яг хуучин одоо тэр нэгдүгээр оролцын стандарт хороол одоо чиглэл рүү одоо хөгжүүл чадсан шүү. Тэгэхээр энэ бол бас зохион байгуулах ур чадвар алтан шагаад одоо ихэд суусны одоо шинж гэж би харж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд цонг найрхан дүүрэг дээр иргэдийн уралд засаг даргын таман газрын хооронд ямар нэгэн одоо таман тэмдэгний төлөөх тэмцэл хөдөлгөө ер нь огт болоогүй. Энэ бол нэг талдаа ив нэгдлэхээсээ илүүтэй энэ улс төрийн мэдрэмжтэй нутгийн өөрөө удирдахыг төрийн удирдлагатай хослуулах энэ одоо арга барил дээр гаргууд одоо сайн суралцж байгаа гэж ойлгож байна. Цонг найрхан дүүрэг сүүлийн одоо 4 жил энэ эко нойл буюу хөрсний бохирдлоо тэмцэх чиглэлээр бас шинэ санаачлал гаргаж ажилласан. 13 мянган айлын одоо эко нойлын асуудлыг шийдсэн. Өөрөөр хэлбэл 10 мянган айл хөрс бохирдуулдаг байсан бол хөрс бохирдуулахаа болсон гэж ойлгож байна. Алтан шага бас өөрөө залуу хүний хувьд юмд их тийм тууштай нэгт нэмбэ ханддаг энэ арга барил нь өнөөдрийн бас цонг найрхан дүүргийн өнгө төрхтэй шууд холбоотой болов гэж би бас боддгоо. Тэгээд та бүхэн дүүргийн засаг дарга алтан шагааг энэ удаагийн улсын хурлын сонгуульд дэмжнэ гэдэгт итгэлтэй байна.